Энэ Монгол уламжлалт хуяг баатар байгаа зү. Баатрын хуяг байгаа зү. Хувцас. Энд суух уу, хаан суух уу? Гурвал а сайн байна уу? За ийшээгээ сууч. За ийш сууч та. Тийш сууч. Агаад нэ нэл би засах чинь. Аа тий. Яг чи яриад байгаа юм шиг. Үүд рүүгээ буцаад баруун тавих байгаа. Аа за. Тийм нөгөө хан дээр юу байсан шүү дээ хоёр ханга. Тэрний өөдөөс гарсан. Аа за ойлголоо. За. Би буруу оруулчихлаа. За чи ганцаараа сайн сууж байгаарай. За би 0. Тэгээд ярьж тэндээс. За хоол юу захиалсан? Захиалаагүй нөө. Хааяасан. Ээж одоо хоол сууж байна. Ээж бид тэр одоо хоолоо захиалах чинь. Агаа би засахаар явчихсан. Та нэг идэх үү? Мэдэхгүй ээж нь харж байгаад байл. За. Хийж байгаа штэ ээж камер хардаа. Тийм. Яран гарч байгаа. Ингэж давхар хоёуланг нь гарна. Ингэж давхар хоёуланг. Бич. Наа ч угаасаа зогсож байгаа юм. Ингээд жоохон. За яа. Би нэг захиалж байгаа. Энийг энэ юу юм? Хуймаг гэж. Тамира. Цөөн бай. Одоо манай Тамирагаа ирсэн. Тамирагаа. За цөөн чи янз янзаар байна даа. Харин тийм байх тийм. За цөөвн ямар цөөвн вэ? Нисэх дээр болохоор сүүтэй цайтай цөөвн гэж байсан. Байна уу тийм? Тийм ээ харин тий жоохон жоохон. Тэр хэзээ л нөө алтан гац зурлаа урал. Тий. Хөө бүгдөө Тий аа. Манай Тамирагаа энэ. Нүүл тос. Сайн байна уу? Сайн уу? Ээж мэндлээрээ. Хай сайн уу? Ингээд мэндэлж байгаа юм уу? Тийм шүү дээ. Биш. Аа тийм үү. Та ногоон алга юм биш. Цөвөнгийн меню наа би цөвөн л Ээж энийг Япон зуучгийн хоолны доор хоёр төрлийн Энийг захиалаа. А ер нь нийт цөөвн нь бол а энэ юм тий. Үгүй тийм дахиад махаа идэхгүй тийм. За тэр Хоёлаа гоё юм салаадтай. Япон жуулч нь хоёр гэсэн үү? Хоёр байгаа гэсэн. Тэгээ Япон цолчин гэдэг энэ дээр нэг тусдаа нөгөө ногоогүй цөм байгаа. Энэ болохоор нөгөө хоёр төрлийн. Аа энэ окей. окей. Үхмийн өвчин махтай. За. Үхрийн өвчүүний мах. Caesar салаадтай жиж юм. Өө энэ юунаас нь авчаа? Япон жуулчнаас нь. Миний хувьд бол ингэ бол. Цай нь бол энэ тусдаа аягатай гардаг юм уу тийм ингэ. Тийм, ер нь сүүлийн зайны аягандаа хийж өгдөг. Та ингээд цөм махаа яг эдэлтэй авах юм эсвэл өмнө аваад үзсэн гэдэг хийж болно. Энийг ах үхрийн махтай Энийг нь уу. Хүмүүкэ тэр нэг хойшоор идэхэд л энэ хэдийн хойшоор ирэх юм. Энэ хэдэн хойшоортой байлээ? Гурван хойшоор. Аа за. А энэ Тий над мэ үхрийн махтаагаас нь тос махтай. Тийм тэгээд тэр гарын нөхчөл жоохон зайнаас. Тэмүүлээ. Гэж одоо цэцнийг гараа аваад буцаа жоохон цэнгэлчихгүй болсон. Хм? Чи өөрөө буруу юм хэлсэн тийм үү Тэмүүлээ? Салфетка авах уу? Гомдсон юм уу ичтэй? Тийм билээ. Би цаг таан болон цагтаа олон гэсэн штэ. За. Тэг чинь манай эсрэг утга нь манай юу лээ? Манай энгийн найзтай том болоод юу лээ? Хулгайч олон гэсэн шин. Зөө. Танай ангийн чинь найз уу? Аа, том болон хулгайч олон гэсэн. 100 жил хийгээд. 100 жил. 100 жил 36 500. Аа, оо за. Хоолойгоо цаг авсан уу? Цаг аан дүү ингэхэд музей үзчихсэн үү? Үзэж байгаа. Аа, эдний арай сургуулиас нь үзүүлээгүй юм байна. Арай болоогүй юм тий. Одоо чи хэддүгээр анги лээ? 7 дугаар. Үгүй 7 гэсэн. Өөртөө итгэлтэй эмэгтэй бүрийг хүндэтгэн сэтгэлэн Би бас тэгдэж ш тос юм. сэтгэлээд зориулсан тусгай ивент зохион. Нийт баярын төстэй уур амьсгалтай хавсай ивентээр цагаан сарын. Гараа барь. За тэгээ тэг тэг. За сайхан хоол. Аан дүү тэр Хоол идээ завгүй шүү дээ. Хэдүүлээ хоол идэж ямарчсан дууссан. Аа, мэдэхгүй яасан. Агааш тэр хоол идэж аймар хурц хоол өгчөж. Тэгээ хурц байна тий. Аа. Юу би гэртээ хоол мол хийхгүй. Аа та ээж хоолоос идэж чинь ээж одоо ингэ цадсан байж магадгүй. Нэгхэн хоёрхан хуушуур идсэн байна. Хараад очоод нэг хуушуур идсэн байх аа. Аа нэг юм чи. А агаа нэгийг идээ, ээж нэгийг идээд тэгээд нэг иймэрхүү л юм да. Чи юу идсэн өөрөө? Би нэг дахиад идсэн байгаа. Идсэн дахиад. Тэр чи эднэр өгөөдлээ. Тэгээд нэг иймэрхүү байна да. Одоо ээж хардаа ээж хүнтэй ярьж байна. Хэдүүл ярьж үзэх үү? Асуу. За. За чи өөр ямар хоол идсэн? Аха чи тэр 20 А, гоё байсан. Байсан. Хэр их идсэн? За наадахаа ярьчаад яг би одоо бас Одоо тэр үлдсэн хоолоо яах юм? Чи 20 хүртэл За одоо авч явна. За авч яваад тэгээд идэх юм уу? За болж штэ. Сэтгэл хангалуун байна уу? Цадсан уу? Цадсан цадсан. Агаа мэ утсыг минь авчих. За. Хүчинд мэдүүлэх гэдэг хайц. А? За би баярлалаа. Баяртай. За одоо ингээд яа Дугаар дээр ээж бид гурав ингээд явж байна. Ийм QR байгаа самбар дээр тэрийг уншихад бүр зүйдэг. Одоо энэ агааг хар даа. Өөрийгөө тайлбарлаарай. Бусдын ингээд зөвшөөрөлгүйгээр ингээд бичиж болохгүй. Зөвхөн агаагаа бич, ээжигээ бич, өөрийгөө бич. 10% тай нагаа. Аа. За окей. Одоо машинд оруулсан. За сайн уу ээж? За ээж одоо утсаа авч байна. Хар даа. Сайн уу? Агааг хар даа. Агаагийн тэр аймар гоё харагдаж байна. Ийм гоё. Өө sorry. Тэр буруу дараад Агаа хар даа. Агаа. Агаа энийг хар даа. Хүчин дээр зүүцэн. Аа яг зөв. Ээж хар даа. Намайг эндээс л муухай үнэр үнэртээд эхлээд байх юм. Эндээс л муухай үнэр.